Нийгмийн шугамыг ингээ хаагаад байгаа байхгүй. За шууд хэлэх үү. За жоох энийг гэдэг. Зааж. Сайн бацгаана уу та бүхэнд энэ өдрийн минь төргий. Улаанбаатар хотын Сэлэнг аймгийн залуучдын холбооноос санаачлан одоо Монгол улс залуучдын байгууллага үүсч хөгжсөний 100 жилийн ой дээр Сэлэнг аймгийнхаа манлайлалсан одоо шилдэг залуучуудыг оруулсан Сэлэнг 100 гэсэн подкаст нэвтрүүлгийг одоо энэ өнөөдрийн дугаараар эхлүүлж байна. Тэгээ өнөөдрийн дугаарын маань зочноор сэтгэл судлаач Үйлсд оролцож байна. Сайн байна уу? За сайн уу та энэ өдрийн төргий. Энэ өдрийн төргий бидний урилгыг авч хүрэлцээрсэн бас баярлалаа Үйлсдтэй. Сайхан амарчж байна. Оо сайхан амарчж. За өнөөдөр бол бид бүхний одоо энэхүү подкаст маань бол сая хэллээ те яг шилдэг ингээ залуучуудыг урьж оролцуулж байгаа. Тэгэхээр өөрийн чинь талаар илүү их ярилцъя гэж бодож байна. Тэгэхээр яг ингээ одоо Сэлэнг аймгийн аль сумд төрж өссөн ингээ баг наснаас эхлэе гэж бодож байна те. Тий. Ерөнхийдөө бол би чинь Улаанбаатар төрсөн Баян онгорын уугуул Сэлэнгийн суугуул хүн байгаа юм. Тэгээд анх 6 настай байхдаа Сэлэнг аймгийн мандалсан буюу хүмүүсийн мэдтгэр зүүн хараатад одоо нөөж ирж исэн. Тэгээд яг өссөн хүүхэд насны маань одоо мэдээ орсон цагаас хойш байсан газар нутаг маань учраас ерөнхийдөө яг миний төрсэн газар юм шиг санагддаг. Одоо хэрвээ би ямар нэгэн газраар овоглох хэрэгтэй гэж үзэх юм бол хүмүүс бол аав ээжигээ дагах хэрэгтэй гэдэг шүү дээ, тий. Миний сэтгэлд бол зүүн хараа маань л ер нь уяатай байдаг. Зүүн хараад 10 жилийн төгссөн тий. Тэгсэн. Зүүн харагийн мандал сумын 1-р 10 жилийг төгссөн. Бас одоо энэ хүү подкастын маань нөгөө яг ангийн чинь хамт болон багш нар чинь энэ үзчихэж магадгүй бас жоохон тодтогоод яриул те ангийн хэн багшаа ингээд яаж сурч яа гэдэг талаас нь. Бага ангид байхдаа болохоор ган чимэг гээд багшаа ангид 4-р анги хүртлээ сураад тэгээд цогцлмогш ангид дунд ангиад үүргээд тэгээ манай сургууль чинь яг 8-р ангиас эхлээд байгаль нийгэмжээр гээд хуваадаг. Тэгээд нийгмийн анги гүнзгий болоод Бат Эрдэнэ багшийн ангийг 10-ын бие ангийг төгсчлээ. За. Нийгмийн ухааныг төгссөн мэн тий. Тэгээ манай ерөнхийдөө би ч бас өөрөө зүүн хараагийнх штэ. Тэгэхээр манай зүүн хараагийнх нь ч ер нь хөдөлгөөнтэй сэргэлэн тий. Ер нь сэргэлэн бол Сэлэнгийнх гэл явдаг шиг тий. Манай зүүн хараагийнх нь ч бас тэр дундаа Сэлэнг дундаа хөдөлгөөнтэй хүмүүс байдаг. Тэгэхээр хүүхд байхдаа тий 10 жил байхдаа хэр хөдөлгөөнтэй ч гэдэг юм уу тий. Нэг бас нэг хөгжилтэй тий. Бага насны тухайд ярих юм бол яг миний амьдралын хүчлийг 2 хэсэгт хуваагдана. 8-р ангиас өмнөх, 8-р ангиас хойших гэдэг. Яагаад тэгж юм гэхэлэр 8-р ангиас өмнө болохоор би ерөнхийдөө яг сурлагаараа ингээд хайрцангуй гайгүй онцордог хүмүүсийн тоонд ордог байсан. Гэхдээ маш даруухан өөртөө итгэлгүй өөрийнхөө зөв байсан ч гэсэн гараа өргөд ингээд юм хариулдаг тийм зүрх зориггүй хүмүүс ингээд хариулсны дараа миний зөв байсан биш хэлдэг байж гараа өргөдөг байж гэж боддог тийм охин байсан. Тэгээд ерөнхийдөө том биетэй болохоор айгу хойно суудаг тийм охин байжгаад тэгээд 8-р ангидаа ерөнхийдөө нийгэм одоо тий нийгэм рүү чиглэсэн ямар нэгэн зүйл хийхийг хүссэн, өөрийгөө нээхийг хүссэн, тэгэж явж байгаад хүүхдийн оролцооны удирдах зөвлөл гээд хүүхдийн байгууллагатай холбогдсон. Тэгээд 8-р ангид ороод анх тэр нөгөө одоо тэр дэлхийн зөнгийн хүүхдийн оролцооны удирдах зөвлөл гээд тий тэнд анх ороод тэгээд тэнд анх орохдоо бол бүр ингээд ярьж чаддгүй. Тэгэл нөгөө телевизийн бичлэг ингээд бид нар дээр орж ирж байгаа байхгүй юу? Тэгэл надаас дүү хүүхдүүд ч зөндөө байгаа, үеийн хүүхдүүд зөндөө байгаа. Тэгэл ингээд нэг 5 минутын бичлэг хийх гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүт яг над дээр ирээл гацчихдаг нөгөө бичлэг нь. Тэгэл би ярьж чадахгүй ингээд өөрийгөө танилцуулж чадахгүй. Нэг бол гацчихна, нэг бол ингээд хамаагүй юм ярьдаг ч юм уу тий. Тэгэл яг тийм байжгаад тэгээ яг тэр хүүхдийн байгууллагаас өөрийгөө олсон гэх юм уу. Олон нийт рүү чиглэсэн тэр үйл ажиллагаануудыг зохион байгуулдаг гэсэн. Ер нь бол хүүхдийн оролцооны удирдах та яраас хоёлаа гадарлаж байгаа бах тий. Яг орон нутгийнхаа хүүхдүүд рүү чиглэсэн үйл ажиллагааг зохион байгуулдаг. Тэгээ тэндээс шал өөр хүн болж хувирсан да. Уг нь бол миний темперамент чинь болохоор мелан хойлох темпераменттай байхгүй юу? Ийм дотгошоогоо чиглэсэн, тийм эмзэг, мэдрэмтгий тийм байдаг ерөнхий төлөв нь. Гэтэл одоо бол хүмүүс намайг харах юм бол энэ сангвиник ч юм уу эсвэл холерик ч юм уу гэж харахаар тийм илүү нээлттэй, илүү тийм ирч хүчтэй харагддаг. Тэгэхээр энэ бол нийгмээс суралцсан зам маань байна. Тэгэнгүүт одоо нөгөө сэтгэл зүйч, сэтгэл судлаач гэдэг одоо яг мэрэгчлэлт эзэмшчихэд байгаа.
сая хүүхдийн оролцооны удирдах зөвлөлөөс яг өөрийгөө өөрчилсөн нээсэн гэдэг бодож. Тэг яг энэ мэрэгжлээ яг хизээ ийм мэрэгжлэр нь би явах юм байна да гэдэг мэрэгжил сонголтын дээр хизээ яг шийдэж ирсэн бэ. Аха. Мэрэгжил сонголтыг бол 8 дугаар ангидаа буюу ерөнхийдөө эрт гаргасан. Гэхдээ тэр мэрэгжил сонголтыг хүүхдийн оролцооны удирдах зөвлөлд явснараа гэхээсээ илүүтэйгээр миний бүр бага настай холбогдно. 4-р ангид байхдаа би нэг хүнд өвчин тусаад тэр өвчин маань болохоор оншгүй байсан. Тэгээ маш олон хүмүүс гадаад дотоодос хүмүүс хурж ирээд үздэг боловч яг ямар онштой гэдэг нь оншин тогтоож чадаагүй. Тэгээд миний тухайн үед бол яг би бүтэн биеийн саажилтанд орж ирсэн байхгүй юу. Ер нь бол ингээд амьсгалж чаддаг, бусад бүх юм нь ажилдаггүй. Одоо клизм тавьж одоо битсэн катетер тавьж битсэн клизм катетраар тэгэл юм зоондор хоолно гэд ингээд хамраар нь ингээ гуурс оруулаад ингээд ходоодын нөгөө наалдуулахгүй тулд өдөртөө 2-3 шприц юм шахаад ингээд оруулдаг байхгүй юу. Тэгээд нүд маань хүртэл ингээд хүн нөгөө нэг бүх юм ажиллахгүй болохоор бүх юмны болчин л ажиллахгүй гэсэн. Нүд хүртэл ингээд нэг анивчиж чадхаа болоод ингээд яг дандаа хараагаараа ингээд байж байгаа үндсэн ч сэрүүн байсан ч тий. Тэгэл хөл гар бүхэл газар ер нь тийм мдээгүй байдаг байсан. Тэг яг тэр үед болохоор ер нь бол яг хуу эмчнэр бол удаан хугацаанд тэр сэхийн андруулахад байгаад тахлаар бусад хүүхдүүдийн бас боломжийг хаагаад байна. Ерөнхийдөө найдваргүй учраас гар үсэг зураад эцэг эхийн зөвшөөрлөөр гар үсэг зураад аппаратыг салгана гэдэг саналуудыг бол айгүй олоодаа тавьж ирсэн. Бас яг тэр үед нөгөө айгүйх ингэж зүрхэн зогсдог зүрхний юм алдагддаг. Тэгэл тэр чинь нөгөө удаан ингээд хүн амьсгалахгүй байгаад тахаар бас ингээд цээжинд нь ингээд цэр хуралдчихдаг. Тэгээ тэрэндээ эргээд бас бөглөрөх гээд байдаг. Нөгөөдхөө цааш нь зайлгаж юм уу эсвэл нааш нь гаргаж чадахгүй шүү дээ тий. Тэгэл хүний бие чинь бүр айгүй хэврэг. Тэгээд яг тийм хэвтэрт байх үед чинь бүр ингээд хүний одоо аваасан таваасан бүх яс ингээд цооролт үүсч эхэлдэг. Хамгийн түрүүнд нөгөө сүүжний яс цоорж эхэлдэг. Тэгэл нэг 2-3 сар хэвтгэхэд бол айгүй хурдаа ингээд юу ачсан, муудчихсан. Тэгээ яг тэр үед ямар ч хэлсэн ингээд нөгөө эмчнэрийн одоо буйнаар би сэхийн амьдралаас гарсан. Тэгээ сэхийн амьдралаас гарсны дараа ямар намайг юу хүлээсэн гэхээр тэрэгэнцэр дээр суудаг. Тэрэгэнцэр дээр өөрөө тогтоод сууж чаддаггүй. Ингээд тэрэгэнцэр дээр тогтоохын тулд ингээд намайг бүсээр ингээд тойруулаад ингээд өгөлдөг. Тэгээ нөгөө толгоогоо дийлэхгүй учраас ингээд толгойн ингээд унжаад ингээд байж байдаг. Яг тийм одоо миний амьдрал эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд эмчтэй нэг удаа манай ээж ярьж байгааг сонсоод одоо ер нь бол танаа хүүхд ингээд цаашдаа юм хөгжлийн бэрхшээлтэй хүүхд болсон. Тэрэгэнцрээ авч өгөөрэй. Цаашдаа одоо сурах чадвар байхгүй. Одоо оюуны өндөр ачаал авах юм бол хараагүй болох тий. Ингээд ер нь айгүй олон төрлийн эрсдэл байгаа. Угаасаа ингээд жирийн хүүхдүүдтэй бол зэрэгцээ сурч чадахгүй гэж ярьж байгааг сонсоод тэгээ би юу гэж бодсон гэхээр тэр үед нөгөө хүүхэд байсан учраас айцсгүй байж. Тэгээд юу гэж бодсон гэхээр ерөөсөө л би заавал босно. Тэгээ заавал ингээд энэ имлгээс би ингээд 2 хөлөөрөө гарна гэж бодож эхэлсэн. Тэгээ тэр үед нөгөө эмчнэр орж ирэл тэгдэг байхгүй. За нөгөө мэдрэлийн шалгадаг байхгүй. Энтэнд ингээл зохиол. Тэгээд за үстэй миний охин одоо хуруугаа хөдөлгөөрэй. Тэгээ хөлийнхаа эрхийн ураг хөдөлгөөрэй. Гарынхаа долоовор ураг хөдөлгөөрэй гэж би дотроо хөдлөж байгаа гэж бодоод игдэж байгаа. Яг үндэ бол гаднаа юу ч хөдөлдөггүй. Гэхдээ би тэр дасгалыг өдөр болгон хийдэг гэсэн эмчнэрийн хэлээд нөгөө тэгж байгаа дасгалыг. Тэгээ сүүлд нь яг энэ мэрэгчлэр сураад эхэлсний дараа би өөрийгөө босгосон юм байна гэдгийг мэдсэн байхгүй юу. Ягаад гэхээр нөгөө хүний одоо тарих бол компьютероор ярих юм бол процессор шүү дээ. Тэ тэгээд бүх одоо эд эрхтний үйл ажиллагааг тарих өөрөө удирдах идэг. Тэгээ би яг ингээд өөрөө тэрийг ажилуулж ин гэж яхта хэдий гаднаа хөдөлж харагдахгүй байгаа ч гэсэн би мэдрэлүүдийн сэрэж исэн байгаа байхгүй юу. Тодорхой хэмжээгээр. Тэгээд мэдээж зөвхөн би өөрөө бас босч ирээгүй. Миний ээжийн одоо тэ итгэл найдвар хитэн шүн одоо тэ хитэн сараар ингээд нойрбуу хонсон байдал эмч нарын одоо тэр хичээл зүтгэл тэгээ тэр нөгөө анх бүх бие мдээгүй болцсон байж байгаад эргээд нөгөө мэдээ орох процесс чинь маш өвдөлттэй байдаг байхгүй юу гэдэг хамаг бие яс янгинж өвддөг. Тэгээд тэгэл тэр тийм байхад хүртэл ингээл нөгөө одоо тасралтгүй тийм маа тэр дасгалыг хийлгэжсэн одоо тэр эмчнэр сувлагч нарын хичээл зүтгэл гэж байгаа шүү дээ тий. Тэгээ яг 3 сар би яг их нялхсан нөгөө их нялхаст бидний мэдгээр тэр эмнэлэг дээр ингээд эмчилгээ хийлгээд тэгээ ерөнхийдөө би өөрөө ингээд хөрвөөж чаддаг болоод эмнэлгээс гарч ирсэн. Тий. Тэгээ яг тэр үед хавар болж исэн 4-р анги төгсөх хавар болж исэн. Тэгээ ерөнхийдөө тэр нөгөө сургууль бол юу яагаад онцгордог хөвгт учраас ингээд усын шалгалт өгөөгүй ч гэсэн дэвшүүлнэ гэдэг шийдвэр гаргаад дэвшсэн.
Тэгээд гэхдээ би 5 дугаар анги эхэлж байхад хичээлдээ явах чадваргүй байсан. Тэр хэмцэр дээрээ суудаг. Тэгээд гэхдээ яг намар болоход би яасан гэхэлэр одоо энэ ширээний тавцангаас тэр ширээний тавцаа хүртэл явж чаддаг. Тийм болцсон. Тэгээд юм бол гарсан биш чадахгүй. Юм хам бичгээрээ ингээд зөвөр ингээд цаасан дээр гараад 50 гут ингээд гар ингээд сараачдаг салганаад тийм байдаг байсан. Гэхдээ тэр хооронд тэгэл өөртөөгөө нэг ажиллаад өөрийгөө босохгүй л ингээд тэмүүлээдсэн. Тэгээд яг 5 дугаар ангийн талд хичээлд ороод айгу урт процесс яриад байдаг тийм. Одоо дууслаа. Тийм 5 дугаар ангийн талд хичээлд ороод тэгэл яг тэр үеэс эхлээд би юу гэж бодсон гэхлээр хүн ингээд өөрийгөө босыг гэх юм бол босгож чаддаг юм байна. Ямар ч хүнд өвчнийг хүн даван туулах чадвартай юм байна гэдэг зүйлийг ингээд хүүхэд байхдаа мэдэрсэн гэсэн үг байхгүй юу. Тэгээ би юу гэж боддог байсан гэхээр би багангийн багш болно. Хүний сэтгэл зүй гэдэг чинь ийм одоо хүчтэй байдаг юм байна. Энийг ингээд би айгу олон хүүхдүүдэд хэлж өгөх юмсан. Тэгвэл би айгу утга учиртай мэрэгжил сонгох хэрэгтэй болчлаа тий. Тэгээд ямар мэрэгжил авах вэ гэхээр багангийн багш эсвэл нийгмийн багш ч юм уу гэж боддог тий. Тэгэж явж агаад 8 дугаар ангитай бол сэтгэл зүйч гэдэг мэрэгжил одоо тухайн үед бол айгу шин ингээд баг сонсоогүй хүмүүс мэддэггүй байлаа шүү дээ тий. Мэрэгжил байдгийг мэдсэн. Тэгээ мэдхдээ энэ яг миний мэрэгжил юм байна гэд шууд ингээд тодорхойлсон байхгүй юу. Тэгээд шууд мэрэгчлээ сонгочихсон. 8 дугаар ангитай гэдэг чинь нэлээд бас ийшт сонгосон юм шүү дээ. За тэгэхээр мэрэгжил сонголттой холбоотой юмнууд бол маш сонирхолтой ингээд бодит кейстэй амьдралаасаа ингэж олж авсан зүйлээсээ болж ингээд сонгоод өдөө хүртэл ингээд аваа явж байгаа юм гэж ойлголоо. Одоо бол харин илүү нэг оюутан цаг руу мэрэгчлээ сонгоод тэр нэг сурж явах үеийн сонирхолтой бас түүгүүдээ сонсомоор байна л да. Тэгээ би чинь сургуулаа төгсөх гэж нэлээ болсон. Эхний нэг жил бол юу яаж ийсэн дэлхийн зөнгийн тэтгэлгээр нэг жил сураад тэгээд дараад нь болохоор 2 жил завсардаад тэгээд тэр завсарч явах хугацаанд бол өстой жихэн нөгөө янз бүрийн ажил хийж үтсэн барилгын эмгтэй туслахаас ахуулаад үсчин, FM хөтлөгч, телевизийн хөтлөгч, тэгэл угаагч, зөөгч, бармен гэл баг бүх ажлыг хийжсэн. Тэгээд тэр үед чинь ер нь цалингийн бас яг үнэлгээ айгу бага байсан шүү дээ. Хамгийн дээдл нь 150 хүрдэг. Тэгэл ерөнхийдөө нэг 90-150 хооронд байдаг. 150 олдох нь айгу ховор тий. Тэгэл нэг тиймэрхүү ажлууд хийж агаад яг төлбөр бол ерөөсө цуглуулж амждаггүй байсан байхгүй юу. Тэгээд нөгөө гэр бүлээс дэмжлэг байхгүй юм чинь бүх мөнгөө яг хэрэглэн дээр таарчдаг. Тэгсэн чинь улсаас нэг 500 мянган төгрөг оюутнуудад өгөхөр болдгийг санаж байна уу та тий. Яг 72%. Тий, хувьцаатай холбоотой тий. Тэгээд тэр мөнгө орж ирснээр бол үргэлжлүүлээ сурах боломж маань нэгдэжсэн. Тэгэл үргэлжлүүлж сураад анх бол хүмүүнлэгт сургуульд орж ирсэн. Тэгээд анх мэрэгчлээ сонгоод би сэтгэл зүйч болно гэсэн хүмүүс ерөөсөө ямар мэрэгчлээ байдгийг ч мэдэхгүй ээж аав ямар хэрэггүй сургуулийн хэрэггүй мэрэгчлээ авцсан гээл тий. Тэгэл би тэр хамаагүй би сурна гэснээрээ сурна гэж орж ирсэн. Тэгэл сурж явах явцдаа бас юу яагаал анхны ингээд нөгөө дүнгиж одоо энийг бол ааваас нууцлдаг байсан байхгүй юу? Одоо аав маань мэдлээ гэдэг. Тэр юу байсан гэхээр 400 мянган төгрөгтэй гэдэг анх оюутан болоод орж ирдэг байхгүй юу? Тэгсэн чинь тэр мөнгөө хуваараа бичиж авч явахдаа сөйлөлчдгийг. Холгойд алдаад. Тэгээ ямар ч мөнгөгүй болсон дотор хайранд орох ч мөнгөгүй байгаад. Тэгээ ямар ч хэсэн ингээд хөөцөлдөж байгаа дотор хайрандаа орчоод тэгээ дотор хайрандаа одоо мөнгөгүй хоол идмээр байдаг. Тэгээ үргэлжлүүлээд ингээ амьдрмаар байдаг. Яах вэ гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээ тухайн үедээ болохоор юу яадаг вэ? Хүүхдүүдийн бие даалтыг хийж өгдөг байсан. Тэгээд бас ингээ шивэлт айгуу хийдэг байсан. Манай өрөөнд нэг компьютертэй охин байдаг. Тэгээд бид хоёр чинь юу яагаад айгуу хүүхдүүдийн бие даалт шивэлт хийж өгнө. Тэгээд тэр маань бол нэг сайн мөнгө олохгүй бас. Тэгэнгүүт одоо яах вэ гэж дахиад бодно. Тэгээ манай гэрт нэг юм амар алгасаж ойдог, байж байгаа л утсан тасарчдаг нэг аяйгуу муу ойдлын машин байдаг байсан. Хүүхэд айхтал байдаг байсан ойдлын машин. Тэгээ тэр ойдлын машинаа авчираад хуцас засвар гэдээ ажиллаж байлаа. Дотор хайрныхаа үүдэн дээр нэг юм хуцас засвар тэдэн тоодтой ажиллаж байдаг. Тэгэнгүүтээ өрөөнийхөө хаалган дээр бас ингээ бичсэн. Тэгээ өдөртөө ямар ч байсан ингээд хэдэн хувцас орж ирдэг. Тэгээ ихэвчлэн ямар хувцас байдаг гэсэн гэхээр тэр үеийн хүмүүс чинь нөгөө өмдөө ширж өмсдөг байсан шүү дээ. Ингээд өмдний шуумаг хасах тэгээд зарим нэг тохиолдолд ингээд бүтэн хасалттай хувцснууд орж ирнэ. Тэр нь айгу цөөхөн. Ер нь мөнгөтэй оюутнууд л тэгэж хувцас хасуулна. Ихэнхдээ нөгөө джинсэн өмдөө ингээд ширж яадаг тийм өмднүүд ингээд алцаан ингээд урагдчихдаг. Тэгэнгүүт л тэрийг ширүүлээл айгуу мэдээд байгаа. Хойлоо айгуу тийм шивэрийн үеч юм байна яг тийм байсан чинь тий. Тэгэл тийм юм хийдэг байжгаад
Тэгээ нэгдүгээр курсээ бол ямар ч байсан хос онол хоноогүй. Айгу мөнгөжөө оюутан байсан. Бас тэр чинь. Гэтэ шөнө нь юмаа ойж хоноо тэгээд өдөр нь ингээд нойр хүрээд ингээд хичээл дээрээ ингээд яаж хаад айгу идэвхтэй хамгийн урданд очиж сууж. Тэгээд багшийнхаа өмнө очиад ингээд дүүрэглээд ингээд суудаг тийм оюутан байжгаад. Тэгээ яхав тэр жил бол дэлхийн зөнгөн баянаар төлбөр маань бол бүтэн төлөгдөөд тэгээ төгссөн. Дараа жилийн төгсөлтөн дээр болохоор юу яагаад сургуульд 2 дугаар курстэй орж ирэх болоод ямар ч хэсэн Улаанбаатарт ирчихэж байгаа. Тэгээд юу тэтгэлэг маань ингээд үргэлжлэх боломжгүй болцсныг сонсоод тэгэл ерөнхийдөө нөгөө ажлын гараа өгцөн та гэж. Тэгээ ажиллаж явж байгаад тэр 1702 хувьцааны юугаар буйнаар тий буцаад сургуульдаа сурж эхлэв. Тэгтээ бол өөр сургуульд орсон нийгэм сэтгэл судлалын сургууль одоогийн тий тэр сургуульд ерөнхийдөө хит хитэн сургуулаа сонгож байгаа тэр сургуулийг сонгоод тэгээ үргэлжлүүлж сурж явж байгаад тэр хооронд ч одоо ихэвчлэн би хичээлийнхаа хажуугаар сургуулаа тараад өсчий гэдэг байсан. Тэгэл босод үед нь бас нийгмийн идэвх оролцоо маань бол ер нь бас байсан. Тийм тэгэж явж байгаа сургуулаа төгссөн. Тал талын авьяастай тийм оюутнаас байна. Юм ямиг туршиж үзсэн тий. Айгу хичээл зүтгэл. Хүн тэгээд угаасаа нөгөө хоосон хонох гэдэг бүх юм ингээд өөр дээр нь тулчаар хийхээс өөр аргагүй, гоолохгүй хийн. Гэхдээ надад нэг зорилго юу байсан гэдгээр тэр нөгөө хүнд ажлууд хийн гэдэг чинь эмэгтэй хүнд бол хэцүү байхгүй юу. Тэгээд заримдаа ингээл айгүй хэцүү санагдсан үедээ би энэ ажлыг хийхгүй тул би хичээлээ амар сайн хийх хэвээр. Энэ ажлыг хийхгүй тул дараагийн арай жоохон дээр ирнээсээ тий ингээд мөнгө олох ажил нь юу байх вэ гэдгийг дандаа ингээд боддог байсан. Тэгээд явж тэр нь үс засах дээр хамгийн сүүлд дуусаад сүүлд нь үс засдаг байжгаад хүмүүс нөгөө амжихгүй ангууд нүрээ бодулдаг. Тэнгүүт нүрийг бодоод мейкап руу ороод тэгээд сургуультай төгснөхийн дараа нэг хэсэг би чинь бас мейкап хийдэг байсан шүү дээ тий. Тий би яг мейкап хийдгийг нэг яг сая тод санаад байгаа байхгүй тий. Тэгээд би бас өнөөдөр имиж илээ шүү дээ. Тий. За тэгээд их сургуулаа бол төгссөн юм байна. Тэгээд хаанаас ажлын гараа эхэлж яв. Ер нь бол одоо бол хүмүүс голцоо нэг сэтгэл судлаач, сэтгэл зүйч гэдэг эрчим бол аягүй сайн мэдж байгаа. Тэгэхээр хийжсэн ажлуудынхаа талаар бас дурдвал тий. Анх төгсөөд бол яг манай мэрэгжлийн ажил яг төдийлөн сайн танигдаагүй цалин хөлсний хувьд бол маш бага үнэлгээтэй байдаг байсан. Тэгээ би хэд хэдэн газар мэрэгжлэрээ ажиллах гэж үзсэн чинь тухайн үед чинь сарын цалин 400 мянган төгрөг хүрэх цалинтай газар байхгүйсэн. Тэгээд тэр үед чинь баг хажуу өрөө төрөөсгээд 250 мянга болцсон байгаа шүү дээ. Юмны үнэгээл багаар нэмэгцээр байгаа л тий. Тэгээ ямар ч хэлсэн би ингээд мэрэгчлэр бол ажиллаж чадахгүй юм байна гэд. Анх бол Sigma Mongolia гэдэг цэцлэгчний компанид хүний нөөцөөр ажиллаж байсан. Тий. Тэгээ тэр маань нэг удаагүй бас дахиад дараад нь 50 мянган төгрөгийн дээр цалинтай газар маркетингийн менежерээр ороод. Тэгээ тухайн үед бол нөгөө оюутан байхдаа хичээлийнхаа хажуугаар дандаа ажил хийгээд ингээд айгу өндөр орлоготой байгаад сурцсан. Тэр үед чинь бас нэг он сураад байгаа оюутнуудад 70 мянган төгрөг гэдэг өгдөг бишээ. Бүх оюутнуудад 70 мянга өгдөг байсан. Тий, оюутнууд 70 мянга гэдэг. Тэгээд тэрийг болохоор би нөгөө голч өндөр болохоор 140-ыг авдаг байсан аахгүй. Тэгээд дээр нь цалин нэмэгдчихээр ерөнхийдөө гайгүй мөнгөтэй оюутан байжгаад ажил дээр гарсан чинь 450 мянган төгрөгийн цалин аваад хөрөлцгөө. Тэгэнгүүт ажлынхаа хажуугаар нөгөө мейкап хийдэг нь эхэлж исэн байхгүй юу. Тий, тэгээд яг мэрэгчлэрээ ажилласан болохоор 2015 оноос эхэлжсэн. 2015 онд одоо сэтгэлийн утас төрийн бас байгууллага байгаа. Анх бол энд төлбөртэй одоо сэтгэл зүйн зөвлөгөөг утсаар өгдөг энэ үйлчлэгийг Монголд нэвтрүүлж ирсэн. Ийм сэтгэл зүйн төв байгаа. Тэндээс ажлын гараагаа эхэлж ирсэн. Тийм. Юун дээр одоо утсаар ингээд зөвлөгөө өгөх айгүй сонин сонсогдоод байгаа байхгүй. Гэхдээ бас хүмүүст амар өөрсдөө нэг нүр тулж уулзаад яхахлаар илүү нэг өөрийнхөө асуудлыг нуухыг хүсэж байгаа шүү дээ. Гэтэл утсаар ингээд сонсоод хилээ тэрэгэн дээр зөвлөгөө авахлаа нэг талдаа бол айгүй сонирхолтой. Тэнгүүд монголчууд ерөнхийдөө нэг тиймхүү шин зүйлд хэрэг хандж байгаа. Манай монголчууд одоо нэг сэтгэл зүйч дээр очино гэхлээр бас нэг жоохон буруу ойлголттой байгаа гэдэг чинь дээ. Тий. Яг нөгөө иргэдийн зүгээс бол сэтгэл зүйчдэр очино гэхээр нэг таньдаг хүн дээр очиод амьдралаа ярих гэж байгаа юм шиг айгүй тийм хаалттай сэтгэл зүйтэй байдаг байсан. Анх одоо яг намайг ажиллаж эхэлж явах үед байхгүй юу. Тэгэд яг тийм үед бол уцаар зөвлөгөө өгөх нь илүү үр дүнтэй. Тэр хүмүүст илүү ингээд нөгөө ойрхон санагддаг байсан гэж бодож байна. Харин мэрэгжлийнхний одоо зүгээс бол айгүй шүүмжлэлтэй ханддаг байсан зүйлүүд байгаа тий. Уцаар зөвлөгөө өгнө гэдэг нь тэр үед Монголд ч айгүй тийм шин зүйл байсан.
Тэгээ зөвхөн хичээл дээр л үзчихлээ шүү дээ. Уцаар зөвлөгөө өгнө гэдэг нь ийм юм байдаг гэдэг үзчихсэн зүйл нь яг амьдрал дээр хэрэгжсэн чинь янз бүрийн шүүмжлүүд агиух орж ирчихсэн. Тэгээ тухайн үед уцаар зөвлөгөө өгөхөд юу яажсэн гэхэлэр яг нэг урт хугацааны зөвлөгөө шиг үрдэн бодвол харагдахгүй. Тухайн үед хүн нөгөө нэг эрсдэлтэй алхам хийхээс урьдчилан сэргийлж байгаа байхгүй юу? Одоо ингээд маш их удаан хугацаанд нөгөө асуудалтай яваад авчтаад байдаг. Тэрийг хин нэг юм одоо гаргамаар байдаг гэтэл таньдаг хүмүүстэй гаргаж болохгүй байдаг тий. Ингээ ярмаар байдаг тий. Тэр үед бол ядаж ингээд амиа орлох эрсдлийг бууруулж байгаа юм тий. Магадгүй ямар нэг эрсдэлтэй алхам хийх нөхцөл байдлыг бууруулах ч юм уу ийм үр дүнтэй байдгийн байна гэдгийг олж харж ирсэн. Тэгээ тэрэн дээрээс үндслээд нэг хийжсэн зүйл маань юу вэ гэхэлэр нэг одоо Facebook бол тэр үед бас ингээд яг ирчээ авч эхэлжсэн үе яахгүй юу? Яг Facebook группүүд, пэйж хуудас гэдэг нь Монголд яг хөгжиж эхэлжсэн үе гэх юм уу тий. Тэгээ тэр үед нэрээ нуцсан захиа гээд 15 он тэрийг 15 он цанааг нь гаргасан боловч манай ажлынхын тэрийг нэгийг тийм ойшож үзег байхгүй юу. Тэгээ би өөрөө болохоо дотроо бодоол яваад байсан. Тэгээ 16 онд нэрээ нуцсан захиа гэдэг группийг үүсгэн байгуулад одоо ч хэдэн мянган гишүүнтэй байгаа. Одоо тэр групп маань болохоор 181 мянган гишүүнтэй. Нилээ идэвхтэй байдаг тий. Тэгээд тэр группийг үүсгэн байгуулад яагаад ингэсэн гэхэлэр хүнд нөгөө сэтгэлийн уудлах орон зай айгу хэрэгтэй юм байна. Яг энэ дотор ингээд нөгөө буглаад байгаа асуудлуудаа гаргаад ярьсны дараа хүн өөрийнхөө асуудлыг нэг өргөн зургаар нь харах боломжтой болдог. Тэ. Түүнээс биш нөгөө сэтгэл зүйч дээр очихоор бэлэн зөвлөгөө аавна гэж боддог. Ихэнхдээ тийм биш байдаг. Өөрөө асуудлаа ингээд яриад тэрнээсээ чөлөөлөгдөөд тэндээсээ өөрийнхөө асуудлыг олж харах нь хамгийн чухал байдаг байхгүй юу? Харин яг хүмүүс яг тэгж боддог тий. Одоо би ч гэсэн хувьдаа яг тэгж боддог байхгүй тий. Сэтгэл зүйч гэдгээр би очно гэхээр одоо тэр хүн над руу ингээд чиглүүлээд одоо би багш гэд би төсөлчж байгаа байхгүй тий. Дараагийн заагаад өччих юм шиг тий. Ингээд явах юм байна гэхэд бол өөрөө бол ерөнхийдөө зүгээр туслаа дэмжиж гээд тий. Гар сурлагын том зургаарнуудаа харах нь байна шүү дээ тий. Тэгээ тэр группийг нээсэн маань айгу үр дүнтэй явсан. Гэхдээ тэр маань бас ингээд айгу шүүмжлэл дагуулдаг байсан. Одоо бол яг хүмүүс нэлээд нээлттэй болсон. Олон улсад бол бүр мессеж зөвлөгөө чатбот зөвлөгөө гэдэг зүйл хүртэл одоо маш өргөн дэлгэрж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр нөгөө энэ завгүй нийгмийн одоо тийм урсгал донд хүн болгон тэр цаг заваа зориулаад очиод уулзалт хийх боломжгүй байна тийм. Тэгэхээр уцаар зөвлөгөө өгсөний дараа болохоор онлайн зөвлөгөө гэдэг хүртэл айгүй шүүмжлэлтэй ханддаг байсан. Тийм тэгэл онлайнаар яаж зөвлөгөө өгөх юм те тэр хүнийг ингээд боддоор уулзаагүй одоо нөгөө мэрэгжлийнхний зүгээс харах юм бол биеийн илэмжийн тодорхой харж чадахгүй байна. Нүрийн илэмж нь камерны цанаас хэр тод харагдах юм те. Тэгээ яг ингээд нөгөө одоо тэр ач тусаа өгч чадах юм уу гэдэг тийм эсэргүүцэлтэй маш их тулгардаг байсан. Тэгээд онлайн одоо бол яг нөгөө ковидоос шалтгаалаад жишээ нь би бол яг бүтэн 11 сарын турш онлайнаар ажилласан байгаа байхгүй юу. Зөвхөн онлайн зөвлөгөө өргөлжтэй явсан байждаг тий. Тэгээ ер нь бол яг ингээд шат дараагаараа ингээд хөгжөөл яваал ингэж хараад байгаа. Хүн болгоны утасны хэрэглээ айгүй их болчихж байгаа шүү дээ. Яг энэтэй холбоотой саяхан би зүгээр сонссон. Тэгэхээр яг мэрэгжлийн сэтгэл зүйч ирсэндээ нь бас энийг асуу гэж бодоод байна. Цахим одоо гар утас болон цахим хэрэглэгдэхүүний мацаг гэж байдаг. Энийг одоо хэрэгснээр ингээд хүмүүсийн хэрэглээ энэ төр багасдаг энэ төр гээд юм сонссон байхгүй. Энэ дээр яг мэрэгжлийн үний үгийг бас сонсомоор байна. Мацаг гэхээр яг яа гэсэн үг яа. За одоо тийм. Яг ямар ч юм дээр хүн мацаг барьж орно болно. Мацаг барьна гэхээр зөвхөн хоолны мацаг бид нар боддог шүү дээ тийм. Эсвэл усан мацаг ч юм уу юу ч юм тий боддог тий. Тэгэхээр бид нар амьдралын нөгөө нэг тэр таны амьдралын одоо тэр нөгөө нэг хорц зуршил гэдэг байгаа чинь нөгөө талаасаа бидний хамгийн дуртай зүйл гэдэг байхгүй юу? Яг ингээд нэг хоёр үзүр тий байдаг тий. Тэгэнгүүт нөгөө тэр зүйлийг ингээд одоо болохын тулд хийж байгаа зүйл чинь л мацаг болчихж байгаа байхгүй юу? Тэг хэрвээ та нэг одоо тий одоо ингэж байгаа. Яг ингээд өсвөр насны дээр жишээ нь хүүхдийн одоо хобби тогтно сонирхол төлөвшнө гэдэг энэ хамгийн чухал сэтгэл зүйн суурь хэрэгцээ байж байгаа. Тэгэнгүүт яаж юм гэхээр таны сонирхол юу вэ? Хамгийн дуртай зүйл чинь юу вэ гэдгийг тодруулна. Гэтэл тэр нь өөрөө эргээд хор зуршил болсон тохиолдол байдаг байхгүй юу? Тэгэхээр хобби өөрөө явж байгаад эмгэг хобби болчдөг. Тий. Тэгэхээр таны нөгөө нэг юу ингээд дуртай байсан зүйл чинь хит урт хугацаанд таны одоо ажил, амьдрал, харилцаа одоо бусад зүйлүүд чинь сөргөөр нөлөөдөд ин гэдгийг мэдх юм бол та тэрийгэ одоо урт болон богино хугацаагаар зогсоож байгаа хэлбэрийг мацаг гэж байгаа байхгүй юу. Тэгэнгүүт одоо чинь өчигдрийн үйлчлүүлэгчдэр гэхэд та
аль зуршлаа тий ингээд хэр хугацаагаар багсгаж чадах вэ, хэр хэмжээгээр багсгаж чадах вэ гэд өөрөөс нь ингээд амнаас хүмүүс ихэвчлэн ингэж боддог. Шууд би өнөөдөр болно тий. Би шууд тоглохоо болчих гэдэг баггүй. Гэхдээ тэр чинь айгүй хэцүү. Нөгөө цаанаасаа ингээд нөгөө нэг юу яадаг. Огцом өөрчлөлт хийхэд бас хэцүү. Өөрчлөлт хийхэд бие организм одоо тий оюун тарих маань бэлэн биш байж байгаа баггүй. Тэнгүү захим хэрэглэн дээр жишээ нь хэрвээ та мацаг барих гэж байгаа бол тодорхой хэмжээнд ингээд баг багаар багасгах хэрэгтэй. Тэгэд хамгийн хэрэгэлдэг цагуудаа тодорхойлоод тухайн цаг дээр хэрэглэхгүй байх гэдэг тийм зарчмыг баримтлаад тэгээд зөвхөн хэрэглэхгүй байх юм бол чи нөгөө тоглоомоо тоглооч. Чи нөгөө фэйсбүүкээ ороо шалгачаач. Хин нэг юм бичсэн байгаа да. Тий. Нэг лайк дарсан байгаа. Нийтлийн мөрөн дээр нөгөө манай чи ямар нэгэн шинэ мэдээнээс хоцрох гээд байна штэ гэл ингэ штэ тий. Тэгэхээр тэр үеийг те ингээд нөгөө тайван туулж өнгөрүүлэхийн тулд яадаг вэ гэхэлэр өөр ямар нэгэн зүйлээр өөрийгөө завгүй байх гэж хичээдэг. Тэгэж заавал орлуулж эерэг одоо те дадлыг хооронд нь орлуулж иж нөгөө бацаг маань бүрэн утгаараа ингээд зөв одоо болдог гэх юм. Хоолны мацаг бол яг тухайн мацгийг барайл тэгэл юу ч идэхгүй байх гэдэг зүйл байдаг шүү дээ. А яг сэтгэл зүйн одоо асуудлууд дээр мацаг барьж байгаа бол тэрийгэ болох хугацаанд өөр ямар нэгэн орлуулах зүйлийг заавал хийх хэрэгтэй болчихдог. Жишээ нь маш их тамхи татдаг хүн тамхи татъя л да тий. Тэгээ нөгөө нэг тэр амандаа хийгээд зууж байгаа мэдрэмж тий тэрийг ингээд үлээж байгаа мэдрэмж гэдэг ингээд хүнд нөгөө тэр мэдрэмжүүдээс таашаал авдаг юм байна л да тий. Тэр нь өгүүлэгдэв. Колон дондцсон бол кологоо завлаад тэр дугарж байгаа дуу тий. Тэгээ ингээд гүд гээд ингээд залгилахад хоолой төрж байгаа мэдрэмж гих мэдчлээ. Тэгээд уусны дараа хихэрч байгаа мэдрэмж гэдэг юм уу тий. Эдгээр зүйлүүд нь ингээд хүний тархинд ингээд урамшууллыг бий болгоод тэгээ өргөжтүүлээл нөгөө тэрийг хийгээд ах. Тэр мэдрэмжээ авахгүй тэр үйлдэлүүдээ хийх гэдэг шүү дээ тий. Тэгэхээр одоо чи тамхи татхаа багасгах гэж байгаа бол оронд нь богч ажиллах. Тий. Эсвэл өөр ямар нэгэн зүйл ингээд амдаа зовх ч юм уу иймэрхүү байдлаар орлуулах хэрэгтэй юм байна тий. Би нөгөө сая цахим масгийн асуудалсан шалтгаан нь болохоор одоо хүмүүс хэрэглээ маш их болсон. Тэгээ манай нэг найз яг энийг хэрэгжүүлж үтсэн байхгүй бодтой үр дүн өгсөн. Өөрийнхөө нөгөө фэйсбүүкийг устгаад зөвхөн мессенжерийг үлдээгээд тэнгуут нөгөө эхний удаад аягүй хэцүү байсан гинэ. Тэгээ яг бүр ингээд үргэлжлүүлсээр нэг 7 хоног тэгсэн чинь тэрний дараа буцаагаад фэйсбүүкээ суулгасан ч гэсэндээ ашиглалт нь аягүй багассан. Нөгөө өдөр шөнөгүй ингээ уцаа оролдог хүн аягүй багассан гэж. Тэгэхээр энэ нөгөө цахим мацаг гэдэг зүйлийг бас хэрэглүүлэх зөв юм байна да гэж бодлоо. Одоо сүүлийн үед бол аягүй их ихсэн байгаа шүү дээ. Тий. Одоо ингээл гэр бүлүүдийг харах юм бол сүүлийн үед 45-аас дээш насныхны цахим хэрэглээ нөгөө ингээд эрчимтэй өсөж байгаа. Тэгээд өмнө нь нөгөө хүүхдүүд л утас үзээд байна, хүүхдүүд л зургатаас салахгүй байна гэдэг байсан бол одоо нөгөө ээж аав нар маань бас ингээд цахим хэрэглээд ингээд донтоод эхэлсэн. Тэгээ энэ маань ямар нөхцөл байдлыг үүсгэж байна гэхэлэр бид нар ингээд уулздаггүй таардаг хүмүүс болчихж байгаа байхгүй юу? Харин яг тийм тий. Ингээд ерөөсөө нөгөө сэтгэл санаагаа хуваалцаж дотн мэдрэмж. Одоо ингээд цахим орчинд бол ингээд хүмүүст мэдээлэл өгч байгаа. Бас одоо юу гэх юм те онлайнаар ингээд зөвлөгөө өгч байгаа гэж те. Тэрнээс гадна бас нэг өөрийн чинь нэг төрөмс байгууллага байдаг гэж сонссон. Тэр нь одоо яг ямар чиглэлээр үйл ажиллагаа бол. Тэр нь манай үүсд чинь зөвлөгөө өгөх одоо ингээд мэрэгчлэр ажиллахаас гадна бас аюу олон төрлийн авиастай аюу олон төрлийн зүйл хийгээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр төлөвчсөн бас сонирхмоор байна. Тэгээ маш өндөр хүсэл тэмүүлэлтэйгээр тэр төрөмс байгууллагыг байгуулж исэн. Нэр нь болохоор Монголын мэрэгчсэн сэтгэл судлаачдын үндэсний төв гэдэг. Тэгээ мэрэгчтэй холбоотой юм шүү дээ. Тий. Гол зорилго маань юу вэ гэхээр тэгэхээр яг энэ Монголд ажиллаж байгаа одоо сэтгэл зүйч нар, сэтгэл зүйн төвүүд ихэвчлэн ингээд юм одоо ингээд айгүй олон тал руу хөрвүүлж ажилладаг, универсал ажилладаг байхгүй юу бид нар. Тэгээ нөгөө яг ингээд энэ чиглэлээрээ дагнаад явж байгаа хүмүүс нь цөөхөн байгаа учраас бид нар юм руу орж ажиллах гэдэг. Гэтэл манай салбар чинь маш нарийн байхгүй юу. Тэгээ гэр бүлийн зөвлөгөө өгдөг бол гэр бүлийн зөвлөгөө. Тэгээ гэр бүлийн зөвлөгөө дотроо зөвхөн салгалтын менежмент дээр ажилладаг. Эсвэл зөвхөн хосын харилцааг сайжруулах дээр ажилладаг. Эсвэл одоо юу гэдгийг яг энэ амьдрал тохиолдсон хүнд одоо асуудлууд дээр ажилладаг гэл ингээд салбарлаад явах боломжтой боловч бид нар ингээд бүх юм руу орж ажилладаг. Энэ нь өөрөө бидний хөгжих боломжийг хязгаарладаг гэж сандаг. Тэгэхээр миний зорилго бол энэ хүмүүсийг ингээд салбараар нь хөгжүүлэх юмсан гэдэг зорилго. Энэ бол одоо хитийн зорилго маань байгаа даа шүү дээ тий. Магадгүй алсын хараа маань тий. Гэхдээ яг энэ хүрээнд бол дөрвтэй ажлууд бас нэг сайн хийгдэж чадаагүй гэж би өөртөө боддгийг. Яг одоогийн байдлаар болохоор одоо хамгийн олон сэтгэл зүйч ажиллаж байгаа салбарууд болохоор юу байна л да? Хууль зүйн дотоод хэрэг яамд байна.
шүүгэн шийдвэр гүйцэтгэх газрууд дээр сэтгэл зүйч нар байна. Цагдаагийн газрууд дээр сэтгэл зүйч нар байна. За тэгээд дараагийн одоо тэгээд онцгой байдлууд дээр бас сэтгэл зүйч нар байна. Тэгээд хил хамгаалах одоо газрууд хэлийн зэргийн албууд дээр сэтгэл зүйч нар байна. Яг оронтойгоороо байж байгаа газрууд гэвэл. Яг энэ хуулийн одоо хууль зүйн тэргийн яамны харьяа байгууллага сэтгэл зүйчдийг хамарсан нэг уулзалтыг зохион байгуулсан. За дараагийн олон сэтгэл зүйч нар хаана байсан бэ гэхээр гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газар тэдгээрийн хилцүүд дээр дандаа сэтгэл зүйч нар байж байгаа. Энэ бол хүүхэд хамгааллын чиглэлээр ажилладаг сэтгэл зүйч нар байдаг тийм. Одоо дараагийн бас нэг том салбар маань юу болж байна гэхээр сургуулийн сэтгэл зүйч нарыг сая бол төслөөр бэлдээд одоо лаборатори сургуулиуд дээр ингээд сэтгэл зүйч гаргахаар болоод явж байгаа мэдээлэл гараад тэрийг асуух гэсэн тийм. Тэгэхээр яг энэ сургуулийн сэтгэл зүйч нартай бол би ерөөсөө уулзаж ингэж ярилцаж бол амжаагүй байгаа. Өмнөх одоо тэр хоёр салбарын сэтгэл зүйч нартай бол уулзаж ярилцаж одоо нөхцөл байдлаа хилцүүлэг байдлаар авч үзэж ингэж бол явж исэн. Тийм байгаа да. Тэгээ алстаа бол салбараа хөгжүүлэхийн тулд илүү мэрэгчсэн чиглэлээр нь хүмүүсээ ингэж явуулах хэрэгтэй, ингэж хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээ өөрөө ч гэсэн бас ингэж мэрэгшээд явахыг агиох зорддог. Гэвч яг одоогийн нөхцөл байдал бол нөгөө мэрэгшээд явхад одоо арай л жоохон боломжгүй л байгаа юм л да. Тэгээ цаг хугацааны хувьд ч тэр тий. Тэгээ бас ковидын цар тахлын нөлөөж байгаа. Тэгээ миний яг ажилласан одоо мэрэгчлэрээ ажилласан сүүлийн 6 жил болохоор юу байдаг вэ гэхээр олон нийтэд сэтгэл зүйн мэдээллийг олгох гэдэг миний гол зорилго байсан. Ер нь бол яг хэрэглээ тал руугаа хүмүүсийг оруулж өгөх тий. Шинжлэх ухаанаараа ингээд нөгөө нэг боловсролын сэтгэл судлалаараа ч юм уу эсвэл ингээд яг шинжлэх ухаандаа баригдахаараа хүмүүст айгу ойлгомжгүй хэллэгтэй бол авчдаг байхгүй юу. Тэгэхээр нөгөө миний ярьж байгаа зүйлийг энд 10 настай хүүхэд сонссон ч тэр тэнд сургуульд сураагүй насанд хүрэгч сонссон ч тэр ойлгодог. Ийм байдлаар хүмүүст ингэж хүрэхийг агиох зорьсон. Энэ маань бас нэлээд шүүмжлэл дагуулдаг л та. Гэхдээ ер нь бол яг энэ шинжлэх ухааныг хэрэглээнд ингэж нэвтрүүлэх тал дээр одоо сүүлийн 6 жил зорж ажилласан юм байна гэж өөрийгөө хардаг. Би ингээд яг үлсдийнхаа ярианаас ингээд ботход ер нь жоохон нэг төрүүлээд нэг авчлахмын төрүүнд яг хөдлөөд салбарынхнаас жоохон чөөмжлөл дагуулад ит юм болоо тий. Нөгөө шинэ зүйл хүлээж авах жоохон маргаан устгах юм шиг тий. Тэгээд юм л да. Би нөгөө дүлгөөний нөгөө подкастт орсон дугаарыг чи үзчихсэн. Тэгэхээр нөгөө гэр бүл судлаач гэдэг гэр бүлийн харилцаа талаас илүү өөрөө ингээд жоохон мэрэгшиж байгаа гэдэг тийм ойлголтыг би өөртөө авсан байхгүй. Тэгэхээр сүүлийн 6 жил яг нөгөө уг нь бол цаад хүсэл зорилго нь бол байгаад байгаа юм биш үү тий. Нөгөө нарийнсаад ингээд нарийн мэрэгчлэрээ хүмүүс зөвлөгөөхөө явах байдаг. Гэхдээ одоо өөрт чинь үйлчлүүлж байгаа хүмүүс сэтгэл зүйн зөвлөгөө авч байгаа хүмүүсийн ойролцоогоор ер нь хэдэн ихэнх хувь нь эсвэл тодорхой ямар хувь байна гэдгийг нь асуух гэдэг юм. Минийх нөгөө хосын харилцаа хосууд ер нь хосынхаа харилцаа юм уу гэр бүлийнхаа харилцаан дээр хэрэг зөвлөгөө авч байна. Эсвэл тухай хувь хүн за надаа ийм эмгэг байна тий эсвэл ямар нэг ийм кейс гараад байна гэдэг тал дээр илүү их аваад байна уу. За тэгэхээр яг зөвлөгөөн дээр бол яг олон улсад ч тэр Монголд ч тэр нийтлэг түгээмэл орж ирдэг асуудал нь бол донтолтын асуудлууд байна. Эдийн хэмжээг, дэлгүүр хэсэг хэмжээг, архины одоо дон тий. За тэгэл мөрөөдө тоглоомын дон гэх мэтчлээ ингээд донтолтын асуудлууд бол орж ирнэ. За тэгээд сэтгэл гутрал, сэтгэл түгшил, айдас, нойргуудл буюу яг клиник чиглэл яг энэ асуудлууд бас давхар орж ирнэ. За тэгээд гэр бүлийн харилцаан дээр хүүхдтэй зөвлөгөө авъя, хүүхдийнхээ учрыг олох байлаа гэдэг байдлууд аягүй хамт орж ирдэг. Гэвч энэ нь явж эргээд нөгөө гэр бүлийн асуудал болдог байхгүй. Эцэг эхийн асуудал ээж идэг. Тий. Яг нөгөө тухайн хүүхдийн асуудал гэхээсээ илүү гэр бүлийн нөгөө харилцааны загвар дээр үүссэн асуудлууд нь явж идэг. Тэгэхээр эргээд энэ нь өөрөө ингээд эцэг эхтэй давхар уулзах тийм ийм шалтгаан болж өгдөг. За над дээр бол ихэвчлэн бас ямар асуудлаар орж ирж байгаа гэхээр салалтын дараах одоо сэтгэл зүйн асуудлуудтай холбоотой тийм ийм асуудлууд аягүй орж ирж байна. Дээрэс нь гэр бүлээс гадуур харилцаа энэ бол айгу түгээмэл орж ирдэг. Тэгээд би бас ажиглаад байгаа нь юу гэхээр энэ нийгмийн асуудал байна гэж хүндэж ярихаасаа илүүтэйгээр
би өөрөө ямар талбарт идэвх ажиллаад ямар талбарт идэвх дуу хоолойгоо хүргээд байна. Яг тэр чиглэлээрээ ингээд үйлчлүүлэгчээ дууддаг юм байна гэдгийг би бас олж харж байгаа байхгүй юу. Тийм. Тэгээд ихэвчлэн би бас өөрийгөө ингээд хараад үзэхээр өөрөө клиник чиглэлийн хүмүүс одоо асуудлууд дээр илүү их ажиллаж байна. Дээрэс нь хосын харилцаа, тэр тусмаа гэр бүлээс гадуур харилцаа, хардалт, гэр бүлийн харилцааг нөхөн сэргээх, тий салтын дараах харилцааг нөхөн сэргээх гэх мэт асуудлууд дээр илүү төлхөө ажиллаад байна л гэж өөрөө харж байгаа. Сүүлийн үед бас нэг одоо нойр бүдэл бол бүх хүн тийм асуудал болсон. Амьдралын хэв маяг асуудал. Тэгэхээр зүгээр нэг юм жоохон юм нэг тийм арга ч юм уу те нэг жоохон хамгийн энгийн нэг тийм одоо жишээ нь би бол нэг тийм орой унтахсаа ингээд нэг жоохон нэг YouTube дээр ингээд хөөрхөн аянууд идэв штэ нэг жоохон тайван унтуулдаг гэд тэрнээс жоохон сонсчихлаар заримдаа бол унтчих тийм заримдаа бол унтахгүй гэдэг. Тэгэхээр нэг тийм сэргчдэг. Тийм бүр ингээд содолцоод гэдэг шиг. Өнөөдрийн дугаарт хүрэлцэн ирсэн үстэй баярлалаа. Тэгээ өнөөдөр бас энэ дугаартаа хамгийн анхны зочноор бас урьж оролцуулсан та хоёртаа бас маш их баярлалаа. Дараагийн дугаар дээрээ бас илүү олон одоо сайхан залуучуудыг сэлэнгийнхнийг бас холбосон сайхан нэвтрүүлэг болох байхаа гэж найдаж байна. Дараагийн подкастуудаараа уулзцгаая.